Арим төлөгчдөө 7 бүрийн нэм гарагт бэлтгэн хүрэхдээ дефакто тойм нэвтрүүлгийн энэ 7 оногийн дугаар эхэлж байна. Анхаарал хандална. За танд энэ төрлийн мэндийг хүргэе. За сайн байцгаана. За төсвийн тодорхойлолтын асуудлаар энэ 7 хоног бас нэлийн түүхтэй асуудлуудыг шийдэж хилцчихэж байна. За сангийн сайд Чойжорсрын өнгөрсөн 7 хоногт улсын хурлын дараагийн хурлаар 2016 оны төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үүргэн барьсан байгаа. За энэ хуулийн төслийг за одоо төсвийн тодорхойлолтын талаар энэ 7 хоногч гэсэн цаашаа үргэлжилж байгаа. За онцгой албан татварыг одоо энэ төсвийн тодорхойлолоор одоо нэмэгдүүлэх 150 м квадратаас дээш талбайтай байр орон сууцны хэрэгдэд одоо татвар оногдуулах, за хуучин сэлбийн хэрэгсэлгээд олон татварыг одоо 8 төрлийн татварыг засгийн газраас улсын хурд одоо нэмэгдүүлэхээр оруулж ирсэн байгаа. За хүүхдийн мөнгийг зөвхөн зорилдод бүлэх тоолох нь, за оюутны 70 мянган төгрөгийг одоо тэтгэлгийг зогсоох зэрэг асуудлуудыг авч хилцлээ л дээ. За Монгол Ардын бүлэг хурлын засгийн газараас оруулж ирсэн төсвийн тодорхойлолтыг одоо энэ 7 оногийн 5 гарагт хэлэлцсэн байгаа. За цалин хасахгүй, хос хөдөлгүүрт машина албан татварыг нэмэгдүүлэхгүй байх, нийгмийн даатгалын хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийн одоо тодорхойлолоор хилцэхгүй байх гэсэн асуудлыг оруулж ирсэн байгаа л да. За үнэхээр хоёлаа яриага эхлэхээс өмнө Монгол Ардын намын бүлгийн дарга одоо Хаян Хервагийн хийсэн мэдээллийг, дорч мэдээллийг сонсцоод эргэж зүтдээ уулзъя. Төрийн албан хаагчийн цалин бууруулахгүй байх гэдэг энэ шийдвэр бол гарсан. За, ариг тамхи дарсанд ногдуулах хаал онцгой албан татварыг нэмэгдүүлэх гэдэг дээрээ бол санал нэгдсэн. За, хос хөдөлгүүр талбан автомашины онцгой албан татварыг нэмэгдүүлэх гэдгийг бол одоо нэмэгдүүлэхгүй байхаар шийдвэрлсэн. За, нийгмийн даатгалын хуулинд өөрчлөлт оруулах тухай асуудлыг бол энэ удаад бол хилцэхгүй байхаар нийгмийн даатгалын одоо хуулинд өөрчлөлт оруулах асуудлыг бид нэ шийдгэргүй болсон. За хүн амын орлогын албан татварын талаар засгийн газараас оруулж ирсэн төсөл хэвээрээ үлдсэн. За оюутны тэтгэлэгтэй холбогдсон асуудал бол үндсэндээ 90 төрөмийн одоо тэтгэлгийн сангийн бонд байгуулад энэ бондоос одоо сургалтын төлбөрийн тэтгэлэг авах замаар шийдвэрлэхээр энэ ингэж шийдэгдсэн байгаа. За хүүхдийн мөнгийг бол 60-40 харьцаатайгаар. Өөрөөр хэлэх юм бол 60% нь бол өнөөдөр яг зорилт төлөвлөгтэй шууд олгоё. За 40% нь ногдох мөнгийг бол 3 жилийн хугацаанд одоо хөрөмтөл үүсгэж яагаад 3 жилийн дараачаас олгох замаар шийдвэрлэе. За Монгол Ардын намын бүлгийн даргын мэдээллийг хойлоо сонслоо. За энэ хүнд эдийн засгийн энэ хүндрэлтэй үед ер нь татварыг нэмэх нь ер нь оновчтой арга уу? За эдийн засгийн хямралаас гаргахад одоо татвар нэмэхэд ямар өөрчлөлтүүд орж ирэх үү? Ер нь татварыг нэмнэ гэдэг нь өөрөө татварынхаа бааз суурийг бага болгож байгаа юм. Тэгэхээр бид нар Монгол улсад илүү төсвийн орлого хэрэгтэй болохоос биш, цөөн хүнээс ихийг аваад тэр нь бол нөгөө томсосноосоо бага байхгүй. Би энэ 7 хоногт одоо Монгол улсын өнөөдрийн төр засгийн газар сүүлийн олон энэ ээлжилж байрсан, хоёр нам ээлжилж байрсан төр засгийн газруудын тавьсан өр хариуцлагагүй зарцуулалт, энэ бонд энэ хавлгал, энийх мөнгийг хариуцлагагүй зарцуулсан тэр мөнгнөөсөө орлого буцаж орлого авах, тэр авилах хахуул авсан нөхдүүдтэйгээ хариуцлага тооцох, тэр олон том том хэрэгүүдийг бушуухан одоо шийдэж тэр хүмүүсээс төлбөрийг авах ийм ажлыг хийхгүй өрийг тавьчаад өөрсдөө жидчээд тэг ар төмөр төлүүлэх гэж байна гэдэг үе Хулихистан гэдэг нийтлэл бичсэн. Үнэхээр хулих хүмүүсийн ажлыг л хийж байгаа. Тэгээд ер нь бол энэ төр засаг их ойрхон харж байгаа л да. Ягаад гэвэл орлого хэрэгтэй байна гэж боож өгөх гэж байна. Тийм учраас маш хурдан татвар авъя гэж бодож байгаа юм. Нөгөө талаасаа татвар нэмнэ гэдэг зүгээр хувь хүнийхээ зүгээс үзэх юм бол за тэр нөгөө улсын эдсэн хулгайсан тэр хүмүүсийг тооцохгүйгээр хүнээс татвар авна гэдэг бол тэр хүний бий болгосон өмч хөрөнгөнөөс нь булааж авч яана л гэсэн үг. Хүмүүс чи хөдөлмөрөөр нэг юм бүтээж шээ. Тэрнээс нь улс өнөөдөр нэг хэсгийг авч яснаа. Оо би одоо 2 дахин илүү авлаа. 3 дахин илүү авлаа гэдэг бол дээрэм гэсэн үг ер нь бол. За Юу нь улс төрчид ингээд альва татварыг нэмэхдээ дандаа ийм богино хугацаанд анхдагч үр дагаврын л боддог.
буюу шууд л одоо орлого нэмэгдүүлэхийг бодоод байгаа байхгүй юу. А үнэн хэрэгтээ энэ татвартай эдийн засгийн бодлогын цаана бас хоёр дахь үр дагавар гэж байгаа. Урт хугацаагаар нь харах юм бол. Тэгэхээр энийг хуулингийн бид харж шийдэхгүй бол жишээлбэл одоо тэр нөгөө гинтийн алтан дээр гинтийн ашигын албан татвар гэж тэр 66% оруулсны дараа. За яг хөний гэдэг хүмүүсээс авсан. Гэхдээ Монгол улс 20 тонн алт авдаг байсна 18 нь алдсан. Хоёрхан тонныг авдаг бас. Тэгэхээр одоо аль нь ашигтай байна гэж бодод. Яг ийм маягаар татварын энэ бодлогыг урт хугацааны, богино хугацааны анхдагч болон хоёрдагч үр ашиг гэж үр дагавар гэж үзэх хэрэгтэй. За жишээлбэл хоёулаа энэ 30 сая төгрөгийн орлогын үзье л да. 30 сая төгрөгнөөс дээш орлоготой хүмүүс бол өнөөдөр Монгол улсад за би ахаад нөгөө тэр уудаг, идэг, хахуулдаг хүмүүсийг тооцохгүйгээр. Энэ бол өндөр түвшний мэдлэг чадвартай ялангуяа гадаадад ихтэй сургууль төгссөн, мастер хийсэн хүмүүс байгаа. Мастер хийчихээд өөртөө тийм их хөрөнгө оруулалт хийчихээд тэгээд хөрөнгө оруулалт хийчихээд тэгээд сард 1 сая 1,000 долларын орлого байхгүй бол энэ агуулгагүй. Тийм учраас бид нар юуны өмнө их олон хүмүүсийг гадаад ялангуяа боловсрал авсан ер нь өндөр мэдлэг чадвартай бүх хүмүүс одоо гадагшаа галдна гэсэн. Уул уурхайн салбарт 2-3-7 хоног ажилладаг ээлжтэй хүмүүс байдаг. Тэд нар бас ингээ ажилгүй, тэд нар уур ингээ орлого нь эрс багасна гэсэн. Тэд нар голдуу юм нөгөө орон суусны изээ гээд өөрийн тэр зөндөө байгаа. За гадаадын мэрэгжилтнүүд үнсэндээ буцна гэсэн. Ягаадгүй сарын 1,000 доллароос дээш орлогоос нь ингээд аваад эхлэхээр надад энэ гадаадын мэрэгжилтийг ярьж ин лээ л дээ. Америк руугаа буцъя гэж. Ягаадгүй тийм өндөр татвар авах юм бол Америкт ажиллах энд ажиллах хоёр зарчмын хувьд ялгаа байхгүй. Тэ энэ бага орлогоос нь ингээд авчихаа. Буюу хамгийн хөдөлмөрийн бүтээмжийг өндөр боловсрол мэдлэг дадлагтай ажилтнуудыг чадвартай ажилтнуудыг гадагшаа гарах эхэл болж байна. А энэ хүмүүсийг бид бэлдэж араачгийн хоорондоо ирсэн байгаа. За эдгээр хүмүүс одоо аль болох татвар цөөтэй газар эсвэл очно. Татвар авдгүй олон улсын байгууллагуудад чивэл гэрээ гэрээ татвар авдгүй тийм байгууллагууд руу бид нэр сайн боловсон хүчтэй хадна гэсэн. Чивэл ийм одоо хоёр дахь үр дагавар гарах юм. За дараагийн үр дагавар нь ер нь бол хөдөлмөрийн бүтээмж буурч байгаа. Ягаад гэвэл одоо хүмүүст тодорхой орлогоос илүү орлого олох сонирхолгүй болчихж байгаа. За энэ бол ингээи хоёр дахь жилээс эхлээд мэлгэдэг юм зүйл. Тэгээ энийг буцаад нөхөд бол олон 10 жил шүү болно. За дараа нь хөрөнгийн хуримтлалын төвшин өгөөж нь эрс буурч байгаа. Гадаадын хөрөнгө оруулалтыг үргэж байгаа. Энэ бол гадаадын хөрөнгө оруулалтыг татах биш үргэж байгаа хамгийн том бодлого хийж байгаа. Амун дотоодын хөрөнгө оруулагчийг гадагшаа галдаж байгаа. Ягаад энэ зүгээр татварын нэмэхээр. Тэр офшор татвар гэдэг чинь тэнээс үүсэлтэй юм шүү дээ. За гурав дахь нь бол хүмүүс татвараас л чөлөөлдөг бол хэрэггүй юунд ч хамаагүй хөрөнгө оруулалт хийж эхэлж байгаа. Буюу одоо нэм ашиггүй хөрөнгө оруулалт нийгэм даяар илүү болох юм бол эдийн засаг ашиггүй болно шүү дээ. А мөн эцэст нь болохоор энэ бэлэн мөнгөөр эдийн засаг эргэлт явагдаж байгаа. Бэлэн мөнгөөр эдийн засаг эргээд эхлэхээр буюу өгүүлгээнд илүү байгаа бэлэн мөнгө яваад эхлэхээр бэлэн мөнгө зөвхөн банкар дамжуужиж олон дахин үржигдэх. Өдөрт 2-3 тухай хамгийн хурдан үржиж чаддаг. 7-8 удаа үржигдэх явдаг байхгүй. Эцсийн солидог. А бэлэн мөнгөөр явахаар өдөрт 1 юм уу 2. Тэгэхээр энэ бүхэн чи өөрөө эдийн засгийн эргэлт. Ер нь эдийн засаг гэдэг бол ийм том машин гэж бодоход нэг нь өөрөө томрдог. А нэг нь хурдан эргэлтээр өсдөг байхгүй. Энэ эргэлтийг зогсоож ийна гэсэн үг. Хар зах гэж байна. Татварын суурь буурна. Ийм хоёр дахь үр дагавартай алхмуудыг авж байгааг тэмдэглэх хэрэгтэй. Ахиад хэлэхэд энэ ууж идсэн, авилгадсан энэ хүмүүстэйгээ хариуцлага тоолсон орнд бүх хүмүүсээс мөнгө авна гэдэг бол их хөөрх бодлого гэж хэлж байгаа. За ариг тамхи дарсан ноогдвол гонцхан алтан татврыг нэмэгдүүлэхээр байгаа. Хүн дээр одоо эдийн засгийгээд улсын их хурлын одоо гишүүдээс зарим нь хэлжилсэн л та одоо эргээд өнөө далд эдийн засгийг сэргээх нөхцөл байдал бий болох уу? Эргээд өнөөг эргэжчихнэ өнөө хямдхан архийг гар аргаар үйлдвэрлэж өөрсдөө зардаг борлуулдаг ийм юм руугаа эргээд орчход гэсэн боломжлыг бас тавьж исэн л та. Энэ ариг тамхины онцгой албан татвар чинь тэр төрөө их өндөр байдаг. Одоо нэмээд 20% гэдэг бол
5-ны 1-ээр нэмжин гэдэг бол үнэхээр тийм байдалд орвол. Одоо хүмүүс нөгөө аль боёс ресторанд зорход хүнтэй болох нь шүү дээ. Улсын эдийн хэрэгс юм 20% хүмүүс ресторанч бай, хоолны газарч бай, арх тамхи хаан лавж байгаа бүх газар 20% нэмнэ. Тэгэхээр одоо хүмүүс хямдхан юм руу яв. А хямдхан юмны хамгаалалт стандарт Монголын хяналт их юм уу? Энэ бүхнээс хамаарад ийм яг сайн таны хийсэн асуултууд гарна гэж бодож байна. За, их баригч намын зүгээс тайлбарлаж байгаа нэг шалтгаан бол биднийг одоо засгийг хүлээж авах бол эдийн засгийг ийм арайч ийм хүнд байдалд ороагүй байгаа, ингэ төсөөлөөгүй байсан. Бид нар энэ ахлахмуутыг зайлшгүй хийх шаардлагатай тулгарлаа. Тэрнээс бид нарт бол энийг бол ингэж хийх шаардлага алгаа. За, эдийн засаг үнэхээр хүнд байна. Биднийг хүлээж авах бол одоо арснаас авах бол одоо арайч ийм нөхцөл байдлыг хүлээгээгүй гэж бодсон байдны тийм шалтгаан хэлж байгаа л да. Гэхдээ тэр ч одоо төр засгийн эрхийг авах гэж байгаагаа мэддэггүй мэдэж ийсэн. Сонгогдчихсон. А ер нь бол өнгөрсөн 4 жилийн эхний 2-ыг энэ 2 нам хавсарч төр барьсан. Тэгээ энэ Монгол ардын нам, энэ ардчилсан нам гэж нэг 2 бүлэг байж тээ, тийм ээ, 2 институт байгуулал юм. Энэ 2 байгуул бие бинийгээ ингэ чихэд байгаа байхгүй юу? Хамаг бурууга. А бидний зүгээс тэр 2 хар хэрэг яханд бидний амьдралд одоо яхаар ингэж ер нь нийлээд ингэж бид нэрийг дарамтлаад байгаа. Тухайн тохиол аль хэрийн байх нь бидэрт хамаагүй шүү. Яагаад хүмүүсийн бий болгосон мөнгийг гинт аваад өөрсдийнхөө бий болгосон өрийг нөхүүлэх гээд байгаа юм? Монгол улсын хямралын суурь шалтгаан бол улс төр. Энэ улс төрчдийн бий болгосон зээлийн хүүг, зээлийнх нь хүүдээр төсвийн хамаг мөнгө явж байгаа учраас тэр зээл хаана байгаа юм? Хэн ашиглаж байгаа юм? Яасан энэ тайлын хаа байгаа юм? Энэ тайлын гаргахгүйгээр бие биен руугаа чихэд энэ хоёр хариусахаас мутна гэж өрдөөсөө байх. Монголын ард түмэн энэ хоёр намын хуйланд нь хариусаа тооцсон. Одоо болохоор нэг нь баахан тийм үр хийж тавьчаад, одоо нөгөө хүн болохоор бүх хүмүүсийг өгшин хөвөөгөө бүгд энгийн хоол унд татвараас нь мөнгө авч жагаад, татвараар мөнгө авч, бүх юмыг татвараар мөнгө авч жагаад, тэгээд одоо тэр нөгөө тэдний тавьсан том зээлийн хүүг төлүүлэх гэж байгаа байхгүй. Наад зах нь хариусах гоё яа гэж би бодож. За, 50-р удаа сэрдэг барьцаалагдсан засгийн газар гэсэн сэдвтэй байгаа. За, засгийн газрын зүгээс одоо 8 төрлийн татварыг нэмэх саналыг улсын хурлын төсвийн байнгын хороондоор оруулж ирсэн байгаа. А гэвч энэ санал бол одоо байнгын хороон дээр бол олонхын дэмжлэг авч чадлаг унсан байгаа л да. За, үүнээс нэг товч дүгнэлт хийхэд одоо парламентод үнэлэхүй олох болсон Монгол Ардын намын гишүүд засгийн газрын шийдвэрийг одоо жимжгэхгүй унагсан улсын хурл хийгээд одоо засгийн газрын хооронд анц цав үүссэн байна гэсэн дүгнэлт хийж болохоор байна л да. За, хүн дээр ч гэсэн улсын хурлын гишүүн нэмдэрч бас хийсэн байгаа. Одоо 5 гарагт одоо Монгол Ардын бүлгийн хуралдаан дээр за нийн үгүй хэлэхэд томилгоо тойрсон дургуутч чинь бүлэгдээр гарч ирээд байна шүү дээ. Энд чинь ажилд хор болж эхэллээ. Энэ хор явсараад улсын хор бол дуусан шүү гэсэн байгаа. Өөрөөр хэлбэл одоо дургуутчтай одоо томилгоон дээр дургуутч илгээсэн гишүүд одоо намынхан эсрэг одоо төсөний тотох дээр шүүмжилтэй хандадаг. За, ингээд Монгол улс эргээд нөөг засаглалтынхаа хямралаас гарч ич чадахгүй байна уу? За, эсвэл засгийн хямралаас гарах үндсэн шалтгаан нь үндсэн хуулийн өөрчлөлтүү гэдэг асуулт гарч ирж байна л да. Өөрөөр хэлбэл улсын хурал дээр хит их эрх мэдэл төвлөрсөн байна. За, үүний нэг жишээ гэх юм бол улсын хурлын гишүүн нэмдэрч бас мөн одоо хуралдаан дээр өөрөө хэлсэн байгаа юм да. Улсын хурлаас дэмжлэг аваагүй юмыг битгий оруулж ирж байна гэх. Өөрөөр хэлбэл засгийн газар дээр ингэж загсан байгаа. Тэгэхээр энэ засгийн газар ч одоо өөрөө одоо бодлого боловсруулах хийх тийм институт болж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл улсын хурлд одоо барьцаалагдсан. А яг сүүлдээ засгийн газар одоо гүйтс засгал эргээд хариуцлага хүлээдэг ийм механизмтэй байгаа. Энийг яаж хэрхэн өөрчлөж болох вэ гэдэг асуулт гарч ирж байна. Саяхан бид нар ярьж байгаа зүйл хоёр чухал үг байна. Томилгоонд дургүйцэж байгаа гэж. Хамгийн том нөлөө бүхий намын хүн үг хэлж штэ гэж. Яагаад томилгоонд дургүй байгаа вэ гэвэл энэ томилгоо чинь энэ нам дотроо авиас чадвар дээр нь суурлаагүй. Аль их мөнгө намдаа хандиулсан дэн суурсан учраас зүй ёсны дургүйцэл бий болж байгаа. Юу нэ альва ажлыг авиас чадвар дээр суурсан авиастай хүн авч явдаг болохоос биш, мөнгөтэй хүн тэрийн болго авч явдаггүй. Нэгдүгээр. За, хоёрдугаар та ярьж байна. Улсын хурал засгийн газар хэн хариуцах хүлээх вэ гэж. Харин тодорхойгүй байгаа. Хинэн ч хүлээхгүй байгаа. Засгийн газар нь болохоор их хурал чинь хийхгүй байх гэж хэлж байгаа. Их хурал нь болохоор засгийн газрын чадахгүй байх гэж хэлж байгаа. Тэгээд үр дүнд нь бид нар ийм чадваргүй итгээдүүд бид нарыг удирдах байгаа. Тэгж чирсэн одоо ч тэгж байгаа.
Ягаад гэвэл эн чин холыг харсан бодлого дээр суурлаагүй. Тэгээд нөгөө эхнөөс их үсрүүе зөв тооцоогүй. Одоо айлгарч гисэн тийм бодлогогүй том юм дээр гинт мөнгө зарахыг бодгээд өрөнд орно шүү дээ. Монгол улс яг тэгж яваа байхгүй. Буюу институцийн хувьд, байгууллагын хувьд, улс төрийн эдийн засгийн байгууллууд Монголд хөгжиж бэхжиж чадахгүй бай. Энэ бол эрх ашигын сонирхлын зөрчил дээр ингээд байгаа маа. Түүнээс биш Монгол улсад мэддэг чадах хүмүүс нь байхгүй дээ биш. А ганцхан энийг ахаад ийм хариуцлах хүлээхгүй ийм хин ямар хариуцлах хүлээх юм мэддэхгүй болгосон тогтолцоо байна шүү дээ. Одоо их хурлын гишүүд нь өөрсдөө одоо засгийн газрын гишүүн болж байна. За энийг нэгдүгээрт харуулж байгаа. Хоёрдугаард ерөнхий сайд ямар ч эрх мэдлгүй байгааг харуулж байгаа байхгүй. Тэр хүн гүйцэтгэх асуулыг яаж гүйцэтгэх нь өөрөө хариуцаад явах хэрэгтэй болохоос их хурл ингээд юм болгон дээр нь ороод ингээд яж болохгүй л дээ. Тэгэхээр одоо яаж юм хэрэг энэ байгуулагдсан цагаас хойш татвар аавна гэж хууль хөөцөлцөөр байгаа өөр юм хийгээгүй ш. Зорилгын зорилгын татвар авах та биш. Яаж зарцуулах та хамгийн чухал байхгүй. Тэгэхээр бид нарт ийм засаглалын ийм хямрал бий болчоод байдаг. Энэ засгийн хямралыг бид нар шийдэж чадахгүй яваад байдаг. Энэ бол хамгийн их анхаарал татж байгаа бидний санаа зовж байгаа гол асуудал. Үнэхээр энэ төр засгийн газар яг хариуцлага тооцоод ингээд явж чадах юм уу үгүй юм уу гэдэг нь эргэлзээтэй болчихж байгаа. Одоо хоорондоо одоо тэр томилгооны дургуйцэл гэж шүү дээ. Одоо тэр нөө дургуйцсан нөгөөд үхэхгүй явуулахгүй нь байна шүү. Гэх мэтэр ийм маягийн хагаралдаан зөрчилдөөн Монгол ардын нам дотор гарна л да. Ягаад гэвэл нөгөө шийдвэр нь болохоор ахаад авиас чадвар дээр биш ахаад авилгалынхаа мөнгөн дээр суурилсан учраас а би нэг ягаад зөрөхтэй ярьж байгаа гэхээр эсвэл бол намайг худлаа гэж хэлж байгаа бол энэ нам энэ мөнгө төгрөг хаанаас авсан тайлангаар түмэнд ил тод гаргаад гурав дахь шитгэлүүдээр шалгаад шалгуулаад нөгөө намайг ч гэсэн шалгуулаад тэгээд ард түмэндээ тайлгнахгүй бол би ч ингэж ярина бүх ард түмэн ингэж ярина бид их эрэхтэй. Ийм л учраас энэ өнөөдрийн засаглалын хямрал чи яваад байгаа. Хийгүү гэж хямраад байгаа байхгүй. За тав дээр удаах сэдэв бол шүүгчдийн цалин бууруулах нь зөв үү буруу юу гэсэн асуудал дээр дүгнэлт тавих хэрэгтэй байгаа. За төсвийн тодорхойлолт нийт 519 шүүгчдийн цалин гол тодорхой одоо өндөр албан тушаалтны цалинтай дүүцүүлэн тогтохоор одоо хууль эрх зүйн орчныг тусгасан байгаа гэж юм л та. За ингэснээр 2016 оны төсвийн тодорхойлолт 3.2 тэрбум төгрөг 2017 онд 7.7 тэрбум төгрөг төгрөгөөр одоо цалингийн санг бууруулахар тооцсон байгаамаа. За энэ дөр хоёулаа улсын их хурлын гишүүн нэмдэрч одоо банкны хорон дээр хэлсэн үгийг сонсчод хоёул яригдцтэй уулзсан юм. Шүүгчийн цалин хэт өндөрсгөд ирэхлээр мөрдөн бай цагч прокурорын ажлаа мөнхий буруу баримт бүрдүүл. Тэгээд крэкгүй байгаа цалингаа мөн бүрдүүлсэн материалын үндсэн дээр олж ав гэсэн ийм л төрийн шийдвэр болж хувирдив юм да. Мөнбөц мөрдөн бай цагч хэрэг мөн бүрдээд бүртгэд прокурор мөн уншаад тэгээ шүүгч мэрэгэн шийдвэр гаргана гэж байдгүй юм л да. За шүүгчдийн цалин за төрийн албан төрийн албан тушаалтныти одоо харьцангуй өндөр байгаа гэж улсын хурлын гишүүн нэмдэрч хэлсэн л дээ. За нэгдүгээр энд дээр нэг асуудал гарч ирж байгаа юм. За өндөр цалинтай байгаа шүүгчд үнэхээр авилгалаас ангид байж чадсан уу гэдэг асуудал бас тулгарч байгаа юм л дээ. Эргээд эдгээр одоо жишээлбэл цалин буурлаа гэж бодоход авилгалт өртөх магадлал өндөр үү? Эсвэл өндөр цалинтай байсан хийгээд эдгээр нийгэмд шүүгчд одоо шудраг усны дуу хоолой болж шийдвэрүүдээ одоо хараат бус шудраг гаргаж исэн ийм мессеж түгэж чадсан уу гэдэг асуултууд гарч ирж байгаа юм л дээ. Гэхдээ би тэгж харахаасаа өмнө эхлээд Юу нэг Монгол улсын бид нар төрийн алба гэдэг уг нь энэ иргэний алба л да. Төр дүүлчлэхгүй иргэн дүүлчлэх гэж тэнд байгаа хүмүүс байна. Тэгэхээр энэ иргэн дүүлчлэх энэ төр засгийн гурван ийм өндөрлөг гэж байгаа шүү дээ. Хууль тогтоодог, хэрэгжүүлдэг, хүн зүйн шалгадаг гэж шүүхийн энэ өндөрлөг байна тийм. Энэ гурван өндөрлөгт өөр өөрийнх нь тогтцсон ийм ажил мэдлэг туршлагаасаа хамаарат өөрийн ийм коэффициент байх ёстой л да. Түүнээс оо тэрний хөндөр байна тэрийг нам болго энийг өндөр байна гэж юм зарчим тулгуурлаагүй. Цаг зуурын тухайн нэг хідэн хүмүүсийн үзэл бодол тулгуурласан үнэлгээний систем нь хизээнийг цэгт ингэж хямрал шин. Энэ хүмүүс чинь энэ одоо илүү аваад байна. Тэр илүү аваад ингэж маргадчих чинь. Тэр үнэхээр мөрдөн бай цаагч л гэж байна те 650 мянган төгрөг авдаг. Прокурор нь 850-ыг авдаг. Тэгвэл шүүгчд нь тэрнээсээ прокуророос 4 дахин илүү авдаг тийм ээ.
Тэгээ энэ бүхэн чинь өөрөө ийм өөрийн коэффициент байх хэрэгтэй. Шүүгч нар болгон айдлах юм биш байх. Яа мөрдөн байцагч нар айдлах юм биш байх. Тэгэхээр ийм би түрүү ярьсан шүү дээ. Төрийн болон улс төрийн болон эдийн засгийн байгууллагуудын чадвах гэж. Тэгээ энэ чадвах чинь зарчимтай суурилсан шинжилх ухааны үндэслэлтэй хүмүүсийг ажилуулах урамшлын нөгдөв, зөв дүгнэлт, олсон мөнгөө хадгалах боломжтой ийм төр засгийн нийтийн иргэдийн үйлчлэгийг бий болгож чадахгүй байгаагийн хамгийн тод жишээ, хамгийн хурц хямрал нь энэ л дээ. А ер нь бол шүүх, ер нь нийтийн засаглалд ажиллаж байгаа хүмүүс, нийтийн үйлчлэгэнд ажиллаж байгаа хүмүүс бусдын төлөө том шийдвэрүүд гаргаж байгаа учраас ялангуяа том шийдвэр гаргаж байгаа хүмүүс нь өөрөө өөрсдийнхөө тэр итгэл зүйн гэж ярьдаг, коэффициент гэж ярьдаг тийм. Тэрнийхээ хэмжээний салингаар аваад явах хэрэгтэй. Ер нь төр засгийн энэ ажилтнуудыг бид нийтийн иргэдийн үйлчлэг хэлэхэд байгаа шүү дээ. Энэ хүмүүсийг авах, ажилуулах, ажил дээр нь өсгөх энэ систем ч Монголд байхгүй. Манай энэ хамгийн тод шиг яам болгон дээр байгаа. Гадаад харилцааны яамн дээр байна. Пат гэдэг хэнийх нь хамаатан байдаг гэхгүй баахан хөөгтүүд нь том албан тушаалын албан болоод явчихдаг. Хаанаас одоо ийм 20 хэдтэй зөвлөхөд гараад ирдэг юм бэ чи? Энд чи одоо нөгөө Хулхистан гэдэг чинь байхгүй юу? Хулх байгаа байхгүй юу бүхэн чинь? Энийг хийж чадах уу? Чадна. Монгол боловсон хүчин байна юу? Байна. Хэлэхгүй байна. Ягаад чи намын гүшүүн биш? Намдаа мөнгө өгөөгүй гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол ер нь цаг зуурын их ноцтой асуудлаа. Энийг бид ингэ шийдэхгүйгээр бол одоо би зөвхөн шүүгчийн цалин өсөх буруулах гэдэг. Энэ бол зүгээр бидний эрхийн хурагт хоёруулаад хуураа байгаа ажил байхгүй юу? Зурга томоор харах юм бол нийтийн засаглал хямрал орсон байна гэж хэлж байна. За нөгөө талаас бас анхаарал татсан зүйлийг бол улсын хурлын гишүүн нэмж орж одоо энэ 7 оны баасан гарагийн улсын хурлын чуулган дээр хэлсэн байгаа л да. Өөрөөр хэлбэл одоо шүүхийн ерөнхий зөвлөлийнхэн улсын хурлын гишүүдийг хуваарлаж аваад өрөөгөр нь орж шүүгчдийн цалин бууруулахгүй байхаар одоо эсрэг конов дараарай гэсэн ийм захиазыг загчийна гэсэн энэ одоо ямар ч юм. Тэгэхээр энэ шүүгч чи эргээгээд энэ улс төрчдөөс хамааралгүй байх хэвээр уусууч ингээд энэ шүүгчд нар гэдэг хамааралтай болчих. Бүгдээр нь нэг дөрөв дахин цалин өгч гинт буулгана гэхээр тэд нар чинь чадах бүхнээ хийн шүү дээ. Лобби хийж байгаа нь тэр байд. А лобби бол байх шүү. Тэр чинь хин л ашиглаа, тэр чинь бас нэг өөрийнхөө орлого зарлагаа тооцоод тодорхой юм барьцсан. Арай томор харах гэдэг явж байгаа хүн байгаа ш, том цалинтай юм чи харьцаа. А тэдэрт үл эргээд хараад бус байж чадах уу гэдэг асуудал гарч ирнэ л дээ. Ус төрчтэй. Тэгээ тэрийг өгж байгаа хүмүүсийн юмд шалах хэрэгтэй ш, тэрийг хараад бус байсан уу гэдэг. Тэр үнэлгээ дүгнэлт хаа байгаа юм шүүгчдийн одоо хараад бус байсан, бүгдээрээ шудрах байсан гэдэг. Энийг яагаад хүндлэнгийн нэгний нийгмээр шалгадаг байхгүй ардчилсан нийгэмд. Энэтэй холбоотой бүх зардлын нь 2-3% гаргадаг л да. Тэгээ ер нь бол аливаа шийдвэр ингэж явдаг ш, төлөвлөн, хэрэгжүүлнэ, хянан, засна гэж. А Монголд энэ хянана гэдэг нь байхгүй, засна гэдэг нь бүр байхгүй. Тэгээд төлөвлөсөн төлөвлөгөөгөө бахаа ярина, хэрэгжүүлснэ хаяа ярина, ингэсээр байгаа л дандаа ирээдүйн цаг гэж амдэрсаар байгаа л бид одоо ингэж дахин дахин хямралд ороод байна ш. За та бүхэн сүүлийн сэдвүүд тансаг зэрэглийн татвар манай улсад хэр тохиромжтой вэ гэсэн сэдвийн дор хоёлын ярихаар байгаа л да. За 2016 оны төсвийн тодорхой халамжийн одоо хадгаламжийн хүнд татвар ноогдуулах талаар тусгатаа 100 саяас дээш төгрөгийн хадгаламжтай данс эзэмшлийн хүнд 10% татвар тооцоохоор төлөвлөсөн байгаа гэж байна. За та бүхэн бас өөрөөр хэлсэн одоо 2.5 сая төгрөнөөс дээш одоо цалинтай бол мөн адил татвар ноогдуулна гэж хэлсэн байна. За үүнийгээ бохоор Монгол Ардын намынхын одоо тансаг зэрэглийн татвар гэж хэлсэн байгаа. Эхлээд хоёулаа одоо Монгол Ардын намын бүлгийн дарга Хан Хервагийн хийсэн мэдээллийг товч мэдээллийг үзчихэд эргэж зүтээ уулзсан. 2.5 сая төгрөгийн цалингаас дээш орлоготой хүмүүсүүдэд татварыг нэмэгдүүлж байгаа. Тухайлбал жишээ татах юм бол 3 сая төгрөгийн цалин авч байгаа хүний 500 мянган төгрөгийн дээр нь бол тэр 25% нь татвар тавигдаж байгаа гэж ойлгож болно. За, орон сууцны хувьд бол 150 метр квадратаас дээш одоо ийм орон сууцны амьдарч байгаа иргэдэд бас татвар тогтоож байгаа. Би жишээлэх юм бол 200 метр квадрат орон сууцнд амьдардаг аа гэж ингэж үзэх юм бол 150-ийн хасаад 50 метр квадрат нь оногдох татвараа бол төлж явахаар тогтоосон. Энэ бол дэлхийн нийтэд баримтлагддаг зарчим. Өөрөөр хэлэх юм бол амьдралын боломж болцоотой ийм иргэдэд тавигддаг. Одоо нэг ёсондоо дэлхийн нийт хэлдэг энэ татварын үг нь бол тансаг зэрэглэлийн гэдгээрээ ингэж явдаг ийм татваруудаа. За манай улсад цангийн яамны гаргасан тоот нь тоогоор 100 саяас дээш төгрөгийн хадгаламжтай иргэд 8217 гэсэн тоо гаргаж ирсэн байгаа. За тансаг зэрэглийн татвар манай улсад ер нь хэр тохиромжтой вэ? За баруунны улсуудад байдаг л да, өөрөөр хэлбэл
иргэдийнхэн орлого нь тогтцсон, орон сууц нь, орон сууц нь тогтцсон, орон бэлэн одоо өөрсдийн хувийн орон сууцтай за тасаг зэргийн татварууд байждаг. А манад одоо чинээлийг дундаж давхар бол яг бодитоо хэмжээгээрээ яг тийм бах бүх одоо тийм байж чадахгүй байгаа. Тэгэхээр ингээд тасаг зэргийн татвар манад хэрэг оновчтой үг гэдэг юм ерөнхий асуулт байна л даа. Ерөнхийдөө бол Монгол улс буцаад социализм руу явах гэж байна. Хулгайч, лоогерч, авилгачдын хасаа тооцох юм бол энэ 8,000 хүн хөдөлмөрөөр олсон мөнгөний одоо 8,000 араа хөдөлмөрөөр олсон тэр хүмүүсийг тэднэрээс нь мөнгө авах шилж байгаа байхгүй. Гой гой үг мөг тавиа тансаг зэрэглэл. Тансаг зэрэглэл гэдэг бол 100,000 доллароос дээш орлоготой хүнд тансаг гэдэг үг ярьдаг. А түүнээс Монгол улсад бол одоо энэ 100 сая төгрөгийг тансаг зэрэглэл гэж хэлж болохгүй. Манайх бол их үнэтэй улсын нэг. Тийм учраас үндсэндээ бол Монгол улсад хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүсийг шулч яа гэж. А гэтэл энэ хүмүүс чинь ажил мөнгөтэй хүнд ажил олгодог шүү. А би тэр нөгөө хулгайч өөрчлөлт авилгачдыг хасаад ярьж шүү. А тэр дотор энэ дотор хүмүүс нь тийм байгаад байна. Эднэр өөрсдөө учир нь олох ёстой тэрийг. Өөрсдөө дотор нь байгаа бас. Тэгэхээр нэгдүгээр тул энэ хүний хөрөнгө рүү халдж байгаа гэдэг бол маш том хар захыг бий болго. Маш хүчтэй энэ олон тэр одоо энэ 8,000 хүн ч одоо 5,000 хүн 8,000 хүн ч одоо 3 юм уу 4 дахин ихсэн шүү дээ. Нөгөө хүн болгоно мөнгөө тарааж байрлуулна тийм ээ. Зөндөө олон риск бий болно. Тэгээ янз бүрийн хүмүүс чинь бас л хөдөлж байгаа тийм ээ. Тэгэхээр нэгдүгээр да. Хоёрдугаар тэр 150 м квадратаас дээш талбай тийг одоо яах юм? Айл хүн болгоны айлыг одоо гэр орныг ошиж шалгах юм. Хэмжих юм уу? Тэгдэггүй шүү дээ. Үл хөдлөх үндсэн хөрөнгө бүгдээрээ л 2-3% татвар өгөх ёстой. Та нар л авахгүй байгаа. Ялангуяа төр засгийн компаниуд, улсын компаниуд үндсэн хөрөнгөний татвар төлөхгүй байгаа. Яагаад? Тийм учраас бусдын төлөхгүй байгаа. А зүйн бол соёлын иргэн шилтэй хотод үл хөдлөх үндсэн хөрөнгөний татвар байдаг 2-3%. А тэр авсан татварынх нь яг тал нь тухайн байршлыг хөгжүүлэхэд дид бүтцийг одоо авж явах тийм ээ хэрэгэлдэг байхгүй. Тийм учраас үнэтэй зэрэглэлийн газрын үндсэн хөрөнгөнийх нь үнэлгээ нь өндөр, а үнэтэй юмний 2% чинь үнгүй юмний 2% хэд дахин л том байгаа шээ. Энийг бид нэг сайн ойлгохгүй байна. Үнэтэй юмас нь илүү аагүй. Энэ яг тийм одоо яг энэ амжилт яг энэ маягаар явж байгаа байгууллагууд ялангуяа өсөлтийнхэн төвшөнд үцэхгүй шүү дээ. Бид нар дийлэхгүй шүү дээ. Скандинавийн орныхны татвар өндөр гол шатхан бол бүгдээрийн амьдралын төвшин дэд бүтцийн төвшин маш өндөр болцсон. Тэдний хөдөлмөрийн бүтээнж маш өндөр, цалин маш өндөр. Наадзах 100 сая доллар байгаа байхгүй. Наадзах. Ийм төвшөнтэй бол татвар өгөө, татварынхаа хэрээр бол хамгийн дэд зэрэглэлийг эмнэлгийг олон нийтэд бүх үйлчлэгээ аваа сууж байгаа бол нэг хэрэг. А бид нар хаашаа вэ? Хаана байгаа вэ? Хиний мөнгөөр энэ нийгэм ч одоо хөгж явж байна. Энэ олон мянган хүний чинь хөдөлмөрийн хөлсөөр энэ улс орон чинь арайч урагш явж байна. Аа. Энэ завсар цаас нь энийг янз бүрийн бодлого гэж худлаа хүний юм ярьж байгаа бодлогын улс төрч шийдвэр гаргадаг хүмүүс өөрөөсөө ав завшаад л үр тавиад л байгаа болохоос биш. Одоо өдөр тутам ажиллаж байгаа ажилчин хүнээс шүү дээ асуулт. Хичнээн хичээж ш тэр хүн чинь. Тэгэхээр ер нь жоохон мэдлэгтэй хандах хэрэгтэй байна. Мэдлэгтэй боловсралтай судалгаатай хандмаар байна. Түүнээс бидэнд ирэх байна гэж хэлээл чанга чангадгуураад хүн бүхний хөрөнгөийг хураагаад эхлэх юм бол одоо юу болох юм бэ? Бид 25 жилийн өмнө ардчлал зах зээлийн эдийн засгийг сонгосон. А зах зээлийн эдийн засагт хүн болгон амжилт нь өөр байдаг. Гараа нь адилхан байх ёстой. Тамирчид урагдахаараа хэдэн төрүүл шин. Одоо төрүүл бүгдээр нь төрүүлсэн гин бүгдээр нь толгойг нь авчих. Тэгэхээр ямар тэмцээн болох юм? Гэх мэтэр энийг ингэж ярихгүй бол болохгүй. Яг энэний тэр төрөв тавы тэр нэвтрүүдийнхээ хинт хэлсэн шүү дээ. Энэ яриад байгаа зүйлийнх нь анхных нь үр давгар нь татвард орлого жоохон орж харагдаж байгаа ч гэсэн а урт хугацаанда бид нар өнөөдрийг хүртэл явж ирсэн бүх юмаа зогсоох гэж байна гэдгийг л хариуцлагатайгаар хэлмээр байна. Юрдөөсөө нэг 100,000 хөрөхгүй хүн байгаа юм биш. Тэгээ энэ хүмүүсийг чинь цаашаа хөрөнгө оруулалт хийх, хөрөнгө арвижуулах, баяжуулах. Би нэг хулгайч шүүгч эднэрийг ярихгүй шүү дээ. Бусдын ярьж шүү дээ. Энэ хүмүүс чинь өөрсдийнхөө мөнгөөр илүү юм хийх бүх
урамшуул энэ арга болгочихсон шүү дээ. Тэгээ яах вэ? Гэх мэтэр энэ эдийн засгийг улам зогсоосон, удаашруулсан, татварын суурийг бага болгосон, гадаадын хөрөнгө оруулагчдыг хөөж явуулсан, өөрсдийнхөө араас сурсан мэдсэн боловсролтой мэрэгчлэтнүүдээ чөдрүүлсэн, тэгээд бусдын зугатаа явчихна. Ийм ажил хийгдэж байна гэдгийг л хариусахтай хэлж байгаа шүү дээ өнөөдөр. За 54 цаг энд хүрээд өндөрлж гээ. 54 энэ 7 хоногт дөрвөн чухал сэдвийг бас хүндэн ярьлаа. Анхаарал тавьсан үзэгчдэд баярлалаа. Их баярлалаа та бүхэн.